Сайн мэцэн өрхөн мөндөд сонсогчдоо өнөөдрийн подкастыг сонсож та бүхэндээ баярлалаа. За тэгээд өнөөдөр бол өмнө ярьжсэнчлэн Иесус Христийн сургаалуудыг тэр дундаа төгшөөртэй холбоотой санаа зовнихгүй байх талаар тайлбарлалаа. За тэгээд та бүхэн харж байгаачлан 30-аад минутын хугацаатай болсон. Тэгээд ердөө 2-3 сургаал ба. Тэгээд тэрийг сэтгэл судлалын шинжилгээ ухаанаар тайлбарлаад аль болох итгэдэггүй хүнд ч гэсэн ойлгомжтой байх гэж хийх гэж хичээлээ. Та бүхэн маань тухлан сууж таалан сойрхцооноо. За тэгэхээр эхлээд бүгдээрээ хүний дотор яагаад айдас төгшөр үүсэх суурь байдаг вэ гэдэг талаар ярьцгаая. За товчхондоо бол энэ нь хүнийг аюулаас хамгаалах төрөлхийн програм. Аюулыг таниснараа тодорхой хэмжээний гормонууд ялгарна. Адреналин бөөрийн дээд булчирханаас ялгараад хүний бие илүү хурдан зогтож, илүү хүчтэй тулалдаж, эсвэл тас хөлдөж, өгсөн мэт жүжиглэхтэй, тас хөшиж. За ийм байдлаар хамгаалах механизмууд явагдах зорилттой. Эсвэл аюулаас урднаас сэргийлэх зорилттойгоор айдас хүний програм байдаг. За хэрвээ энэ айдас нь аюулыг танихгүй байвал энэ алдаатай байна. Аюул биш зүйлийг айдас гэж үнэлээд байвал энэ өөрөө бас алдаатай байна. За тэгэхээр бүгдээрээ энэ талаар дэлгэрүүлж ярьцгаая. Токсоплазм гэж халдвар байдаг. За энэ халдвар нь ямар учиртай вэ гэхээр токсоплазма гонди гэдэг шимэгч амьтнаас гаралтай. Энэ амьтан бол мууранд байдаг. За энэс халуун цустай бүх амьтдад халддаг. Тэгээ хулганд бол хамгийн хүн дээр тусдаг. За яадаг гэхээр хулганыг муурнаас айдгүй болгочдөг. Хулган уг нь муурны шээсний үнэрнээс айж дайжих тийм төрөлхийн бас програмтай байдаг. Аюул гэдгийг шууд мэддэг. Гэтэл тэр халдвараас болоод токсоплазмаас болоод хулган муурны шээсний үнэрийг аюул гэж мэдхэ болчдөг. Муурыг харангуутаа зүхтах биш, бүр очиод сонирхож үзээд байдаг. Очиод тоглох гээд байгаа юм шиг нүүрийн өсөрж энтер үзээд байдаг. За тэгэхээр энд юу болж ийм гэхээр нөгөө хамгаалтын програм нь эвдэрсэн, гэмтээсэн гэсэн үг. Тэгэхээр эндээс бол тэр шимэгч амьтнаас муурны ан хийх байдалд давуу тал үүсдэг. Хулганд бол шууд үхэл ирдэг гэсэн үг. За тэгэхээр энэ тархин ингээд аюулыг мэдж чадахгүй байна гэдэг нь алдаа. Тэгээ инэттэй ч юм шигтэй ийм айхтар гэмтэл шүү дээ. Харин бидний анзаарахгүй байгаа нэг зүйл нь болохоор бид нэр хүн төрлөختнүүд эсэргээрээ аюул биш зүйлийг маш их аюул гэж хараад өдөр тутамдаа шаналж зовоод байна. За тэгэхээр хүмүүс бол маш их зүйл санаа зовж амьдарч байна. Эдгээр зүйлстэй санаа зовх нь өөрийгөө аюулд бэлтэж байгаа гэж бодоод байгаа. Гэтэл яг үнэндээ энэ нь бэлтгэл биш, тэр хүнийг зовлонд дэмий унгаагаад байгаа. Боркович гэдэг судлаачийн 1999 онд хийсэн судалгаагаар хүмүүсийн санаа зовндог зүйлсийн 85% нь хизээч тохиолддоггүй болж таарсан. Тэгэхээр бид нэр маш их үр дүнгүй зүйлст тохиолдохгүй зүйлс санаа зовно гэдэг бол байхгүй аюулыг үүсгэж дотроо шаналж байгаатай адилхан. Тэгэхээр бид нэр тэр болгонд аль хэдийнэ шаналцсан болвол баахан өргүү зардал төлцөнтэй адилхан гэсэн үг. Ганцхан санхүүгийн зардлыг зардал, эд материалын зардлыг зардал гэж бити тооц. Сэтгэл зүй бас зардалтай байдаг. Тэгэхээр бид нэр магадгүй ихнэр хүүхдтэйгээ гоё харьцах байсан цагтаа түгшиж сууснасаа болоод хүүхэд ирээ тоглоё гэхэд тоглож чадахгүй гэсэн үг. Хүн юм ярихаар яриаг нь бүрэн ойлгохгүй гэсэн үг. Инээж хөөрч баясгалтай байх байсан цагаа түгшиж өнгөрөөсөн гэсэн үг. Тэгээ өмнөх дугааруудаар ярьжсэнчлэн таны эмоцийг хүүхдүүд чинь өөрийн мэдлгүй суралцаж насанд хүрсэн өнөд тантай төстэй эмоцтой болж хувирдаг. Таны мүүдтэй адилхан мүүд үзүүлж амьдэрдэг ийм хүн болдог. Тэгэхээр яалтчгүй зардлыг бид нэр төлсөн харамсалтай нь бас нэг бодлын сайн талаасаа 85% нь яг үндэ хизээч энэ зүйлс байхгүй зүйл юм байна. Тэгэхээр эдгээр зүйлс дээр ихэнх зүйлс дээр шаналж амьдрах нь өөрөө утгагүй. Үүний шийдлийг Иесус Христ 2000 жилийн өмнө маш гоё хэлсэн байдаг. Яг үүнийг мэдчихсэн юм шиг. Маргааштай санаа зовно нь өдөр бүрийн зовлон өдөртөө хангалттай гэж. Тэгэхээр хүмүүсийг харахаар зовноод байдаг. Тэгээ Иесусийг мэдж байгаа нь болохоор тэдгээр зовлонын ихэнх нь болохгүй шүү дээ гэдгийг мэдж байгаа. Тийм болохоор маргааштай санаа зовгөө. Тэгээ өнөөдрийнхөө асуудлыг шийд. Тэгээ mindful байдлыг эрхэмлж штэ. Өнөөдрийн байгаа зүйлс дээр mindfulness-ыг бол аль хэдийн ярианда багтааж ирсэн байна. Тэгээд ирэх яриад санаа зовноод байгаа зүйлсийн 85% нь яг үнд бол ирэхгүй гэдгийг хэлж өгч. За тэгвэл үлдсэн 15%-ийг бид нэр сэргийлэх хэрэгтэй. Санаа зовнож юу ч хийж чадахгүй бол санаа зовноод яах юм?
Хийж чадах зүйл байгаа бол бас санаа зовноод яах юм гэж үг байдаг. Та хэрвээ ямар нэгэн зүйлийг хийж чадах юм бол санаа зовоод яах юм? Хийж чадахгүй бол өөрчилж чадахгүй бол бас санаа зовоод яах юм гэдэг үг байдаг. За энэ үг бол зарим хэсэг нь бол маш оновчтой, зарим хэсэг нь бол жоохон залруулах хэрэгтэй үг ба. Жишээ нь хийж чадах зүйл дээрээ багахан зэргийн стресс хэрэгтэй байдаг. Санаа зовнил биш, стресс. За огт стресс төрөхгүй бол ямар нэгэн сэтэл төрдөггүй. Жишээ нь одоо жилийн дараах жижиг нэг презентацийг хийхин тулд өнөөдөр хүн төгсдөггүй. Семестрийн эхэнд өгж байгаа даалгаварт оюутнуудыг сандрахгүй байжгаад яг шалгалт авах цаг болсон. Медальтаа авах цаг болсон байхад түгшиж эхэлдэг. Шалгалтын 7 хоног, ухаарлын 7 хоног гэж нэрлэдэг байгаа энэ хугацааны юу гэхээр багахан зэргийн стресс ороод ирэхээр нөгөө хүн чинь сэтэлжиж юмаа хийж эхэлдэг. Тэгэхээр хийж чадах зүйлс дээр багахан зэргийн стресс орж ирэх нь бол байглаас өгөгдсөн сэтэл. За энэ дөр бол санаа зовнжиж асуудлаа шийднэ гэсэн үг. Үлдсэн нөгөө 15% дээр гэсэн үг шүү дээ. За хэтэрхий их стресстэй байх юм бол нөгөө түгшүүр нь ихтэй, санаа зовнил нь ихтэйд стресс багахан стресс биш, маш их түгшүүр болоод эхлэхээр юу болох вэ гэхээр паниктдаг. Эсэргээрээ буцаад чадамж буурж эхэлдэг. Ердийн үед таныг нэг цагийн дотор хийх чадамжтай зүйлийг гинт яг цагийн дараа одоо та өгөх ёстой гэх юм бол нөгөө хүн чинь яагаад эрт хэлээгүй одоо амжих болов тэр нь ч байхгүй энэ ч байхгүй маш олон юм залхардаад паниктаад 50 байх үед нэг цагийн дотор амжуулж чадах байсан зүйлээ төгссөн үедээ чадхааргүй болдог. Эсвэл багахан зэргийн стресстэй байхдаа гялзуулаад амжуулчих байсан юм а. Хитрхи их паниктснаас болоод хитрхи их салгартчих юм бол амжихгүй гэсэн үг. Та нараас хинчин санаа зовснороо амьдралынхаа хорон мөчийг нэгээр нэмж чадах вэ? Ийм багахан зүйлийг хийж чадахгүй бол бусад зүйлд санаа зовоод яах вэ гэж Иесус Христ бас хэлсэн байдаг. Тэгэхээр нөгөө үр дүнгүй баахан санаа зовнилчуур утгагүй байгаа шүү гэдгийг харуулж байгаа. За тэгээ дэлгэрэнгүй судлах юм бол ер нь амар амгалангийн тал дээр бол маш хүчирхэг сургаалууд байдаг. Тэгээд яг ердийн итгэгч биш хүмүүст бас ойлгох хэмжээнд яг сэтгэл судлалтай холбож тайлбарлавал бас эдгээр сургаалууд байна. За цааш нь үргэлжлүүлцгээе. За 15% нөгөө эрх зовлонгод байна шүү дээ. Тэн дээр тэгвэл яаж бид нэр байх хэвтэй. За тэгэхээр дахиад тэр Борковичийн судалгаанаас гарсан нэг зүйл бол үнэхээр урднаас санаа зовнсон хүмүүс тэр асуудлыг ирэхэд арай бага зовдөг гинэ. Харин бэлтгэлгүй хүмүүс арай илүү зовдөг. За энэ судалгаа яг энэ төстэй судалгаа бол дахин гарсаар байдаг. Энэ үр дүн бол дахин нотлогцоор байдаг. За тэгэхээр тэгвэл түгшүүртэй байгаад урднаас бэлтгэлтэй байхын нэр юм биш үү? Түгшүүртэй байна гэдэг чинь гэж үзэж болно. Түгшүүртэй байх, бэлтгэлтэй байх хоёр бол нэгдүгээрт өөр зүйл. Санаа зовнихгүй ирнэ бэлтгэлтэй байж болно. Би жишээ нь за өнөөдөр плетик асаалттай унтах юм бол гал гарна гэдгийг мэдж байгаа учраас түүхийг салгана. Тэрэнд нэг түгшээд байх шаардлагагүй. Хаалга төгжсөйсгээ шалгачлаа. Түгшээд байх шаардлагагүй. За төгжсөн шүү гэдээ өөртөө тод сануулчих нь шүү дээ. Тэгээ түгшээд байх шаардлагагүй. Тэгэхээр бэлтгэлтэй байх, түгшүүртэй байх хоёр нь нэгдүгээрт өөр. Үлдсэн 15% бол бэлтгэлтэй байх хэрэгтэй гэсэн үг. За хоосон түгшүүр нь бол тэр дотор нэмэлт зардал болдог. Яг тухайн асуудлыг болоход бэлтгэлгүй байсан хүн арай илүү зовдөг ч гэсэн магадгүй 2 сарын дараа болох тэр зүйлд бэлтжижсэн хүн 2 сарын турш зардлаа дахиад төлцсөн гэсэн үг. Дахиад төлбөрөө төлцсөн гэсэн үг. Тэгэхээр ганцхан 2 сар биш. Яг төгсдөг хүн бол 2 жил, тэгээ 20 жил. Тэгээ ганцхан асуудал дээр биш. Маш олон зүйл дээр байнга ингэж төгснөөсөө болоод тэгээ булчин шүрмсэн зангиртлаа, ходоод нь өвдөлтлөө төгсдөг. Маш их энэ төгшүүрийг мэдэрчтэй бие барьж амьдэрдэг ийм зовлон дундаг. Тэгэхээр миний өөрийн одоо баримтлал бол тэдгээр зүйлсийг нэг төгшөд байхгүй сэрэмжлэх зүйлстэй бэлтэн 15%. Яагаад гэвэл тэг ихэнх төгшүүрийг чинь 85% нэрэхгүй учраас 15% яг үнэхээр ирж болзошгүй зүйлтэй бэлтэн. Үнэхээр тэр төгшөх ёстой тэр аюултай зүйл ирчлээ гэж бодъё. Тэгэхээр энэ дэр хүмүүсийн гаргадаг нэг алдаа байгаа. Хүмүүс өнөөдрийн та санаа зовж бэлдэж чадах хэрнээ тухайн асуудлыг ирэхэд та тэрийг шийдэж чадахгүй нэг юм компьютер болсон юм шиг робот болсон юм шиг хүүхд болсон юм шиг асуудлаа шийдэж чадахгүй юм шиг өнөөдрийн та чинь ирээдүйн хүндээ санаа зовноод байгаа. Гэтэл өнөөдрийн би санаа зовж чадах юм бол ирээдүйн би тэрийг бас тухайн үед нь шийдэх чадамжтай гэсэн үг байхгүй юу? Тэгээ маш олон зовлон тохиолддог биднэрт тэдгэрийг хүн төрлөختөн давж гарахтаа маш сайн байдаг. Сэтгэл зүйчийн хувьд хэлэхэд маш олон хүмүүсийг
одоо туулсан тэр зовлонг харахад хүн яаж ийм их зовлон дааж чаддсан бол. Тэгээд тэрний амар депресстэй ч биш бүр харин ч тэгээ босоод ирсэн амар ийм хүчрхэг болсон байж идэг. Тэгэхээр хүн зовлон ус даах чадамж нь маш өндөр. Тэгэхээр ирээдүйн өөрийгөө асуудлыг шийдэж чадахгүй хүүхд юм шиг өнөөдөр бүх юмыг шийдэх гэж зовноод ах хэрэггүй. Тэгэхээр нэг өдөр бүрийн зүдгүүр нь өдөртөө хангалттай гэдэг чинь. Бид нэр өнөөдрийн хүнийг баахан зовоосноос болоод стресстэй хүн чинь нөгөө маш их төгшүүртэй хүн чинь маргаашийн асуудлыг харин шийдвэрлэхдээ мууч хийж магадгүй харилцаагаа сөрүүлэхээс гадна. Тэгэхээр ухаан санаа чинь саруул байж ич маргаашийн асуудлыг шийднэ. Тэгэхээр нөгөө төгшүүрээр уураар үзэн ядал эдгээр зүйлс чинь ухаан санааг чинь булангартуулж идэг. Тэгэхээр хүний IQ бол тогтвортой бараг хөдлөшгүй зүйл. IQ ихсэн багасна гэж бараг л байхгүй зүйл. Харин ухаан санаа булангартаж эсвэл саруул байна, цэлмэн гэдэг ийм зүйл байгаа. Тэгэхээр бид нэр магадгүй өөрийн үзэл бодолтой ухаалаг хүн байсан ч гэсэн үзэн ядалтандаа автсан бол эсрэг талын хэлж байгаа зөв зүйлийг ч бид нэр хүлээж авах чадамжгүй болдог гэсэн үг. Тэгэхээр үзэн ядалт төгшүүр эдгэр зүйлс нь бид нарыг эсвэл хит их нөгөө гордлого найдлага догтлол нь бид нарыг юмыг боддоор харах чадамжийг үгүй хийж идэг. Төгшүүрийн мөн чанар нь өөрөө альва ирээдүйд ирэх зүйлсийг муу мухагаар аюулаар эрсдлээр харж байгаа энэ байдлыг хэлж байгаа. Тэгээ өнөөдрийн ярьсанчлан энэ болгоно нь асуудлыг шийдвэрлээд байдаг юм биш ээ. Харин ч муу үр дүнг авчрах боломжтой. Жишээ нь олон юмн гараад ярих гэж байгаа хүн гараад ярихаар шоолуулна тэгвэл нь угаасаа намайг шоолдог угаасаа би муу ярьдаг гэдэг итгэл үнэмшилтэй хүн гараад яг өөрийгөө хамгаалсан бие барьсан тийм байдалтай яриад тэг үнэхээр шоологдох гэж байгаа юм шиг бие барьснаас болоод нэрнгээсээ тийм тав тухгүй байдал үүсгэхэд хүмүүсийн хариулт ч гэсэн таатай байха болоод эхэлдэг. Комедигийн талаар би нэг ном уншиж хахад маш сонирхолтой нэг зүйлийг уншиж байсан. Комедид үзэгчдтэйгээ баяр баясгалтай харилцаа гэдэг зүйл аюул чухал байдаг гинэ. Тэгээ тэр хүний воркшоп дээр нэг маш муу жок бичдэг хүн байсан. Тэгсэн хэрнээ тэр гараад хүмүүстэй амар юм таатай харилцаа үүсгээд идэг учраас нөгөө үдчихэж байгаа хүмүүс ингээд тэрэнд нэнэгээл идэг байсан гэж. Харин амар смарт жок бичдэг хэрнээ хүмүүстэйгээ харьцаж чаддгүй хүн байхаар тэн дээр нэг тийм таатай харилцаа үүсдэггүй гинэ. Бас нэг төгөлдөр уурч эмхтэн жишээг бичсэн байсан. Тэр бол маш юм суут те гоц хүн гинэлтэй гайхалтай тийм төгөлдөр уурч. Тэгээ тэрний тоглолтыг үзэх гэж хүмүүс пик дүүрэн байсан. Тэгээд тэр хүний нэг тоглолтын дээр болсон явдал юу байсан гэхээр гарч ирээд ерөөсөө үзэгчдээгээ мэдлээчгүй михиж ёслоочгүй зөв шууд төгөлдөр ураа тоглоод алаал ихсэн амар тоглоод ихсэн гинэ. Тэгэл хэдий төгөлдөр уран гайхалтай боловч үзэгчдээс ерөөсөө тийм үл хайхрагдсан харилцаа мэдрэгдэг учраас үзэгчд тэр тоглолтын дундаас гарч явсан гинэ. Тэгэхээр эндээс бид нар юуг харж болох вэ гэхээр бид нар нөгөө ухаалаг мундаг байхаасаа илүү харилцаа бие таатай авч явдаг. Тэ энэ байдал нь л яг үнэндээ харилцааг таатай болгочдөг. Тэнгүү төгшөр өндөртэй хүмүүс яадаг вэ гэхээр өөрийг нь хүмүүс гоочлчихгүй юм алдаа мадаггүй хийчих юмсан гэдэг уулын сайн сэтлэр бүх юмаа сайн хийх гэж явж байгаад нэг мэтгэд амар бие барьсан байдаг. Тэгээ бие барьсан хүн чинь нөгөө магадгүй мэгнэлж хүндлэгтэй тэр харилцааны эвгүй болоод эхэлнэ. За ингээл нөгөө яг хүссэн зорилгынхоо эсрэг зүйл рүү ундаг. Тэгэхээр нөгөө төгшүүр нь бүх юмыг урднаас сэргийлээд эсвэл 15% сэргийлээд байгаа ч биш яг үүндээ муу зүйл рүү хүртэл бидний хүсээгүй үр дүн рүү хүртэл бид нарыг аваачиж идэг. Харин эсэргээрээ өөдрөг үр дүн өөртөө ихтэй байдлын үр дүн хүлээж байгаа хүн бол яг тийм зүйлээ л авдаг. Угаасаа л гараал дээр юмыг хөнгөнөр хүлээж аваад нэг хөнгөн ярьцдаг хүмүүс олонний өмнө ярьж байгаа ч гэсэн айгу таатай сонсоход айгу таатай эвтэйхэн байдаг. Яг тэгэхээр тайзан дээр эсвэл презентацийн дээр ярьж байгаа хүмүүс бие бариад хахаар нөгөө сонсож байгаа хүмүүс бас давхар бие бариад тухгүй байдаг. Тэгэхээр ерөөсөө ийм хөнгөн болчих зүйл зовнснороо бид нэр сүрэг үр дүн авчирдаг. Харин гарахын өмнө за миний ажлыг хүмүүс таатай хүлээж авна, манай ажлынх нь намайг таатай хүлээж авна, тэгээ миний ангийнх нь намайг таатай хүлээж авна, тэгээ манай үзэгчид намайг таатай хүлээж авна гэдэг ийм итгэлээр энэ бодлуудаар өөрийгөө дүүргэж. Тэгэхээр нөгөө сүрэг төгшүүр чинь яг үнэндээ маш олон жижигхэн бодлуудаас л үүссэн байдаг. Маш олон жижигхэн бодлоос үүссэн эмоц байдаг. Тэгэхээр эмоц нь өөрөө бодолтойгоо салшгүй холбоотой байдаг. Бодол орж ирээд араас нь эмоцууд орж ирэх нь маш олонтой. Тэгэхээр намайг гоочилчихгүй, шоолчихгүй гэдэг олон бодлууд бодсон учраас эсвэл тэгээ бүтлгүүдж байгаагаар олон төсөөлсөн учраас төгшүүр эхэлждэг. Харин эсэргээр нь төсөөлөх юм бол бүхэн бүтэмжтэй байна. Ингээл аавн тэр хүмүүс угаасаа миний яриг сонсох гэж ирж байгаа гэдэг хүлээлттэй гараад тэг юм ярьчаад буух нь бол тэг эсэргээрээ харин сайн үр дүнг авчрах боломжтой байдаг. Виктор Франкл энэ тал дээр айгүй гоё жишээ авсан байдаг.
хүнийг үнэлэх тал дээр. Жишээ нь бид нэр хүнийг бодит байгаагаас нь үргэлж илүүгээр үнэлэх хэрэгтэй байдаг. Виктор Франклыг онгоцны одоо нисгэгчийн дамжаанд сууж л тэ. Тэгсэн чинь нисгэгчийн багш нь ингэж заасан байна. Та Б зэг рүү хүрэхээр бол Б зэгийнхаа дээгүүр өндөр дээгүүр очих хэрэгтэй. Доогуур яг Б зэг дээр очиод газардна гэж тооцоолсноос болоод наан буугаад идэг гэж хэлж байгаа. Өндрөө авч амжихгүй те наан ингээд очичоод идэг гэдэг талаар зааж өгсөн ба. Тэгээ Виктор Франкл энийг бол сэтгэл зүйн тал дээр бол бас адилхан жишээ гэж хэлсэн. Хүнийг байгаагаар нь үнэлнэ гэдэг бол байгаагаас нь байж чадхаас нь дорд болгож байгаа хэрэг. Харин тэр хүнийг давуулж үнэлнэ гэдэг бол тэр хүнийг хэн байж чадах вэ гэдэг рүү нь ойртуулж байгаа хэрэг гэж хэлсэн. Тэгэхээр энэ зарчимтай бас би санал нэгддэг. Хэрвээ сэтгэл зүйч хүн үйлчлүүлэгчээ орж ирэхэд нь за энэ ч дээ гэдэг үннүүдээр харчвал за яриаг нь сонсчихснаа за өөрийнх нь л өөрөө л болдгүй юм биш үү гэд дүгнчвэл тэр хүнд яаж тусалж чадах вэ? Тэгэхээр Карл Рожерсийн гаргаж ирсэн нөхцөлгүйгээр үйлчлүүлэгчээ хүндэтгэлтэйгээр сайнаар харах хандлага гэдэг энэ зүйл бол сэтгэл зүйн зөвлөгөөнд маш чухал байдаг. Багш хүнд ч гэсэн маш хэрэгтэй. Тэгэхээр бид нэр үйлчлүүлэгчийг энэ бол яаж ч байсан гаднаа хэтийгээр одоо үн цэнэгөө хүмүүст үнэлэгдэхээргүй эсвэл бүр муу хүн шиг харагдчихсэн ч гэсэн цаана нь нэг сайн зүйл байгаа. Цаана нь энэ хүнд шалтгаан байгаа тэдгээрийн засах боломжтой энэ хүний дотроос гарч ирэх сайн зүйл байгаа гэдэгт итгэж ажилласнараа тэр хүний сайн сайхныг нь гаргаж ирдэг. Тэгэхээр байгаагаар нь үнэлнэ гэдэг байгаагаас нь дорд болгодсон бол бид нэр тэр хүнийг шүүгээд муугаар нь үнэлчих юм бол тэр хүнд юм өгч чадахгүй гэсэн үг. Эсвэл сургуун хүмүүжүүлэгч тий. За энэ л ухаантай энэ л тэнэг за энэ болдог энэ болдгоо гэд шууд ороод дүгнэлт тавьчихдаг. Энэ бол маш том алдаа. Тэгэхээр бүх хүүхдүүдийн дотор потенциал байгаа гэдгийг үнэлснээрээ тэр хүүхдүүдийн доторхыг гаргаж ирнэ. Тэгээ ирээдүйд тэр хүүхд чинь насанд хүрэснийхаа дараа таныг дурсна. Үнэхээр таныг өөрт нь урам өгч хүүхдүүд өөрийг нь үл тоож хахад босгож ирсэн байна гэдгийг мэднэ гэсэн үг. Тэгэхээр багш хүн сэтгэл зүйч хүн хүнийг ингэж өндрөөр үнэлж чадах юм бол та яагаад өөрийгөө өндрөөр үнэлж чадахгүй гэж. Тэгэхээр ирээдүйд болох зүйлсээ дандаа муу юм болно, дандаа бүтлгүүднэ гэдэг янз бүрийн юм хүмүүс намайг ингэж ярьж байгаа. Гэх мэт энэ төгшөрүүд ч өөрөө та байгаагаараа үнэлэгч биш, бүр 85% нэмэгдэлтэйгээр муугар бодож байгаа гэсэн үг. Тэгэхээр төгшөр нь өөрөө явж маш юм үр дүнгүй, тийм мухардсан яваад хаанч хүрэхгүй тийм нэг зовлонтой аялал шиг юм утгагүй зүйл байна. Яг аюулаас хамгаалах хэмжээнд юмыг гүйцэтгэх хэмжээнд багахан зэргийн сэтэл эрсдлийг тооцож гарч ирж байгаа тэр стресс аюулыг таньж байгаа энэ л хангалттай. Эннээс цааш түмэн янзын зовнил нь өөрөө үр дүнгүй байдаг. Юмыг сөргөөр хардаг хүн бол тийм бараан ленттэй юм шиг болцсон байдаг. Нэг судалгаан дээр ингэсэн байдаг. Хүмүүст байгалийн зураг харуулсан. Тэгээд түгшүүр өндөртэй хүмүүсийн ярьж байгааг сонсохоор могоо байсан, аалз байсан, нөө хурц үзүүртэй мод байсан, мөчр байсан. Эдгээр зүйлсийг илүү тод хардаг, илүү түрүүнд хардаг. Харин түгшүүр багтай хүмүүс бол ерөнхийд нь хардаг. Байгаль юм байна, мод байна, ерөнхий нэг аюул биш зүйлсийг адилхан хардаг. Тэгэхээр түгшүүр өндөртэй хүн аюулыг харах гадах магадлалтай. Тэгэхээр энэ нь одоо магадгүй аюултай орчинд өссөнөөс болсон байж болно. Эсвэл өмнөх ярьсан шиг удам дамжсан трама 3 үед ингээд стресстэй түгшүүр нь орж ирдэг гэд түүнтэй адилхан орчин нөхцөлөөс хамаарат аюулаас сэргийлэхэд ийм сэрэмжтэй болсон байж болно. За энэ бол одоо аюултай орчинд амьдарч байгаа үед бол тэр хүнийг хамгаалах механизм үнэхээр тэр аюул байхгүй болсон бол одоо жишээ нь та багада ээж авдаа зодуулахаас айдаг байсан бол загнуулахаас айдаг байсан бол одоо насанд хүрсэн хойно тэр айдсаа тэгээд амьдраад ах чинь утгагүй гэсэн үг шүү дээ. Та тусдаа гараад ээж авдаа загнуулахаа болоод магадгүй өрхийн тэргүүн өрхийн эзэгтэй болсон байх юм бол тэр чинь утгагүй болчихж байгаа гэсэн үг. Тэгэхээр хэрвээ тэр аюулаас хамгаалах механизм үүргээ алдсан бол одоо шинэ гормоор илүү зөрөгтэй зоримог амьдралаар сулах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр Виктор Франкли яриад байгаа энэ өөрийгөө өөдрөгөөр харах өөртөө тохиолдох зүйлсийг таатаагаар ингэж үнэлэх нь бол тийм аюултай зүйл биш ээ. Хүмүүс өөдрөг явж байгаад огцон унахын зовлон амар хүн дээр тусгаж авдаг учраас өөдрөг байхаас айгаад аяанда гутранг систем рүү шилждэг. Юм болгоны гутрангаар харчгаар доороос доош ундаггүй гэдэг шиг огцом цочролт байхгүй учраас илүү тогтвортой байгаа юм шиг тийм хуурамч мэдрэмж төрдөг. Гэтэл гутранг амьдралаар 4-5 жил амьдрсны дараа тэр хүний амьдрал бол нөгөө нэг өндрөөс унахаас хамаагүй дор болчдөг. Тэгэхээр амьдралд зоригтой байх нь өөрөө
маш одоо сайн зарчим юмд хүргэдэг хүнийг. За тэгэл алдаж ондогч гэсэн ер нь зориглоод байгаа хүн болвол юмд хүрдэг. Хитрхи аналитик хүн болвол юмны аюулыг тооцоолоод хөдөлгөхгүй гацаад тэгээд өөрийнхөө чаддаг тэр нэг хитгэн орон зайдаа л үлдээд тэг шинэ боломж потенциалуудаа нээхэ болчдөг. За тэгэхээр нэг хүний ярьсан яриа надад их гоё санагдчихсэн. Хитрхи ухаантай хүмүүс бизнест амжилт олдоггүй. Тэнэг хүмүүс бол харин бөөнөрөө давхиж ороод зарим нь унаад, зарим нь ингээ яваад тэг зах зээлээ олж мэдээд хүмүүстэй танилцаад алдаж оноос сураад ингээд амжилтанд хүрээд идэг гэд. Тэгэхээр амьдралаас харахаар нэрэл ингээд нэг юмнаас айдгүй жоохон тэнэгдүүч юм шиг хүмүүс бол ингээд зөрөгтэй яваад байгаа. Тэгэхээр яг үндэ тэдгэрийг тэнэгч гэж хэлэхэд хэцүү. Ягаад гэхээр тэг ухаантай гэж өөрийгөө бодоод байгаа хүмүүсээс илүү их юмд хүрээд илүү их тэг санхүүгийн ядаж бодд орлоготой болцохоор чинь шал өөр болчихж байгаа юм. Тэгэхээр ухаантай болгон бас заавалчгүй амжилттай амьдэрдэг биш. Тэгэхээр бидний амьдралд бол энэ зөрөгтэй, зоримог байх, тухайн үедээ асуудлыг шийдэж чадна гэдэг итгэл. Тэгээ өнөөдрийн та санаа зовж чадчихвал ирээдүйн та бас тэрийн асуудлыг тухайн үедээ шийдэж чадна шүү дээ гэдэг итгэл болвол сайн зарчим болох нэ. Нэг эртний ийм латин зүрүү гэдэг фортуна буюу одоо хувь тавилан зөрөгтэй хүнийг ивэдэг гэж. Тэгэхээр фортуна гэж одоо яг хувь тавилан гэж юм байгаа мó байхгүй мó гэдгийг бол маргаантай асуудал. Гэхдээ ямар ч байсан зөрөгтэй хүмүүс газар аваад байна гэдгийг анзаарсан байна тийм ээ. Тэгэхээр үүнтэй адилхан монгол хэлэнд бас одоо нөгөө хийвэл бүү айвал бүүхий тэг санаж явал бүтэн сажилж явал хүрнэ гэх мэт бас иймэрхүү зөрөгтэй байхыг одоо дэмжсэн ийм зүйлүүд бас байдаг. Тэгээд ер нь бол тий одоо гурван төрлийн зүйлс яригадаад шүү дээ. Сэтгэл зүйн талаас голдуу ярьж байгаа. Библийн дагууч тийм байт юм байна. Монголчуудын үгийн дагууч юм байт юм байна. Латинчуудын сургаалын дагууч. Тэгээд зөрөгтэй байх бол аюу чухал чанар байна. Тэгэхээр зөрөгтэй байгаад юмд ер нь зүгээр алцахгүй гээл зүтгэдэг байх хэрэгтэй. Тэгээд зөрөгтэй байна гэдэг чинь одоо тэнэг байхын нэр биш. Тооцоололгүй мунхаг тийм зөрөг бол одоо хүнийг аюул руу унаадаг болвол үнэхээр толгойгоо ажилуулад зөрөгтэй байгаад тэгээд одоо зөв сэтгэлээр юм хийхэд бол тэг ер нь тийм таны ертөнцийн бидний боддог шиг тийм аюултай биш ээ. 85% ч юм бол хоосон байдаг шүү. За тэг өнөөдөр ярьсан зүйл хүмүүсийн цээжин дэрэгтэр зовлон тэр нэг тэртэй бодлоод ямар тэртэй байдгийг би өөрөө мэднэ л дээ. Би өөрөө 10 гаруй жилийн өмнө бас тэр төгшүүрийн дотор л амьдарч исэн. Маш их тийм өөрийгөө өндөр шаардлага тавьж өндөр шаардлага тавих нь хүнийг төгшүүртэй болгодог. Өндөр шаардлагандаа тулцсан тийм зэмлэл өгөөдөө өгөөд байдаг нь хүнийг төгшүүртэй болгодог. Алтхаас айдаг нь. Тэгэхээр бас OCD илэрдэг байсан надад. OCD-гээс болоод тий гараа ингээд хагарцсан хатцсан газар мэт болтол нь гараа угаадаг тий. Маш их тийм хүн амьтанд юу гэж хэлэх бол тэгж хэлэгдэн ингэж хэлэгдэн тий гих мэт юм хүмүүсийн талаар аягүй их бодно, хийх үйлдэлийн талаар бодно. Маш их юм төгшүүртэй амьдэрдэг байсан. Энэ төгшүүртэй танил байсан хүний хувьд ярьж байгаа шүү. Хизээч энийг мдээгүй байж иж одоо анханасаа л гоё ирүүл одоо тийм амар тийм амар амгалан байсан юм шиг биш. Яг тэр дундаас өөрөө туулж гарсан, өөрөө олон зүйлийг туршиж үзсэн хүний хувьд ярьж байгаа. Тэгэхээр та нарын хувьд бас энэ боломжтой. Энэ боломжгүй зүйл биш. Тэгээд ганцхан яг энэ сэтгэл зүйч мэрэгчлэр одоо байсны төлөөч биш. Байснараа энэс салт юм биш шүү. Одоо сэтгэл зүйч байсны даваа тал нь юу гэхээр болдгоо маш олон аргуудыг үзээд эдгээр нь болдгоо маань эдгээр нь болд юм байна гэдгээ шигшээд хамгийн үр дүнтэй сайн аргуудыг гаргаж авдаг нь л одоо давуу тал нь гэсэн үг. Тэгэхээр би тэр давуу талуудаа та нарт ярьчихж байгаа учраас та нар энийг зүгээр хэрэглээд амьдралдаа хэрэгжүүлэхэд эдгээр нь ихэнх хүмүүст бол болох боломжтой гэсэн. Одоо маш одоо ийм өвөрмөц эдгээр зөвлөгөө таарахгүй тохиолдол байхыг үгүйсэхгүй л дээ. Гэхдээ тэгээ та өөрийгөө бас тийм ховор тохиолдол гэж бас бити бод. Тэгэхээр нөгөө хуурамч зөгнөл үүсээд тэгээд би минийх болдох юм уу гэд ингээ яваад өгнө гэсэн. Тэгэхээр зөв болно гэж бодоол зориглол зүр хийгээд үз. За тэгээ баярлалаа. Өнөөдрийн дугаарыг сонссон сонсогч нартаа баярлалаа. Тэгээд ганц сонсогч хэлтгүү бас аюу тийм дэмждэг хүмүүс аюу тийм сэтгэлд аюу тийм таатай мэдрэмж төрүүлдэг. Нэг ажлыг дэмжээд тэ ингээд асууж сураглаад байгаа юм ч гэсэн тийм хийхгүй удахаар бас нэхэж мэхэд байгаа юм ч гэсэн бас аюу тийм одоо хүнд хэрэгтэй юм хийжсэн байна гэдэг мэдрэмжийг төрүүлдэг. Тэгээ та бүхний комент бас энэ ажлыг үргэлжлүүлэх хэрэгтэй гэсэн сэтлийг төрүүлдэг.
За тэгээ баярлалаа. Тийм төгсгөлд нь хэлэхэд сонсоод өнгөрдөг хүн биш. Сонсоод тэрийг өвөлдөж хийдэг хүн байж ич юмныхаа үр шимийг хүртдэг шүү. Сэтгэл зүйн зөвлөгөөр ч адилхан, Библийн зарчимч бас яг адилхан. Библиэлд тэр юм үг зөндөө байгаа. Сэтгэл зүйн зарчмын гол юм нь сонсоод та тэрийг амьдралдаа хэрэгжүүлэхгүй бол тэр чинь 3 хоногийн дотор мэдлэг чинь мартагддаг. 75% нь мартагддаг. Тэгэхээр тэрийг дахин давтснараа хүн тэрийг сайн сандаг бол давтахаас ч илүү үр дүнтэй нь амьдралдаа тэрийг үйлдэл болгоод хэрэгжүүлэх нь чухал. Cognitive behavioral therapy гэдэг одоо хамгийн үр дүнтэй байгаа энэ аргын мөн зарчим нь бол тийм. Нэгдүгээр хэсэг нь бол алдаатай байгаа болохгүй юм ойлгоод зөвөр орлуулж анализ хийж зөвөр орлуулах. Хоёрдугаарт хамгийн чухал үе шат бол тэр зөвөр орлуулсан юм одоо амьдралдаа нутагшуулах. За ингэж нутагшуулж амьдралдаа хэрэглэхгүй юм бол хүмүүс би надад чи мэддэм үү? Би өмнө бас тэр Бадралын подкастаа сонсч байсан юм уу? Гэтэ амьдралдаа чадахгүй юм гэдэг ийм л юм ярьдаг хүн болцсон байна гэсэн үг. Тэгэхээр энэ нь өөрөө бүр аюултай. Мэдхгүй юмсаа ч аюултай. Яг тэгэхээр анх удаа сонсож байгаа хүн тийм биш гэд өөрийгөө өөрчлөх боломжтой. Тэгвэл олон удаа сонсчод юу ч хийгээгүй хүн би мэддэм үү? Тэгтээ болдгоо мó гэж яриад байдаг. Хизээч өөрөө хичээж үзээгүй амьдралдаа нутагшуулах гайгүй зүгээр л мэдээд сураад яваад байдаг. Яг тэгэхээр мэдэх нь өөртөө сурах нь хүнд аягүй тухтай. Амьдралдаа хэрэгжүүлэх нь тухгүй байдаг. Яг тэгэхээр сураад байхад хүнд ямар ч эрсдэл мэдрэгддэггүй. Ажил нь тэрийг амьдралдаа хэрэгжүүлэх хэрэг хүн чадах болов чадахгүй болов гэдээ өөрийгөө үнэлэх шаардлага үүсээд эхэлдэг. Би чадахгүй байлаа гэдэг. Тэр хүн тэр мэдрэмжээсээ зүхтаасандаа яг үндэ энэ чинь нууц төгшүүр гэсэн үг байхгүй. Зүхтаасандаа амьдралдаа хэрэгжүүлэхгүй дараагийн хичээл дээр дараагийн подкастнаас дараагийн номыг уншаад дараагийн сургалтнаас гих мэт ингээл хизээч үнэн өөр дээр нь ирэхгүй юм шиг дараа ирэх юм шиг ингээл яваад байдаг. Тэгэхээр одоо орсон нэг мэдлэгээ л ашиглах хэрэгтэй. Брюслиг үг гэдэг чинь 1000 өшгөлт авсан хүнээс би яахгүй, нэг өшгөлтөд 1000 авсан хүнээс айн гэдэг шиг зөв жоохон ч гэсэн олж авсан юм аа. Үнэхээр л тэр чинь яг бодит байгаад байгаа бол үнэхээр толгой дотор чинь авцалтаа зөв санагдаад байгаа бол амьдралдаа тэрийг маш сайн хэрэгжүүлэх нь өөрөө маш чухал чадвар. Тэгэхээр сэтгэл зүйн зөвлөгөөнд нөгөө 7 хоногийн зайтай байдаг шалтгаан чинь энэ байхгүй. Өнөөдөр уулзчаад маргааш нь уулзах юм бол тэр хүн сурсан юм хэрэгжүүлж чадахгүй. 7 хоногийн дотор тэр хүн амьдралдаа хэрэгжүүлэн нутагшуулна гэдэг чинь өөрөө сэтгэл зүйн зөвлөгөөтэйг адилхан чухал мөн одоо тийм хэсэг байдаг. Тэгэхээр сэтгэл зүйч хүн бүх юмыг хийдэг биш. Зарим сэтгэл зүйч нарын одоо яг сургалтын дээр яда иймэрхүү сэтгэл зүйн зөвлөгөөнүүд дээр яда зөвлөгч нар ингэж заадаг. Тэгээ надаар юу хэлхийг хүсэж гин гэсэн асуултнаас зайлшиж болно. Тэгээ ямар хуу одоо үр дүн хүлээж байгаа, дуулсан төгсгөлд ямар үр дүнтэй байхыг хүсэж байгаа одоо ярьж болно л доо. Гэхдээ та надаас юу хүсэж гин гэсэн асуулт асууж болохгүй. Тэгэхээр нөгөө хүн сэтгэл зүйч бүх юмыг хийж өгөх юм байна гэд. Тэгээ үүргээсээ өөрөө холдоод тэгээд жоохон юм хойрог ажиллаад эхэлдэг. Тэгхгүйгээр анхнаасаа сэтгэл зүйч бол чиглүүлэг. Тэгээ хамтдаа анализ хийх эдгээр алдаатай бодлууд дээр ажиллана. Тэгээ бодлоо засах дээр ажиллана. Үйлдэлийг бол хүн өөрөө тэр магадгүй сэтгэл зүйч байгаа гэсэн даалгаврын дагуу ч юм уу хийгээд нутагшуулт юм а гэдгийг мэдсэн хүн энэ дээр бол жинхэнэ үр дүнг авдаг. Тэгэхээр эдгээр сонсож байгаа зүйлсээ амьдралдаа хэрэгжүүлж иж хэрэг болно шүү. Тэгэхгүй бол тэгэл хоосон мэдлэг. Тэгээд 3 хоногийн дотор 75% нь мартагдана шүү дээ. Ибнгаузе марталтын мөрий гэж зүйл байгаа. Түүнийг судлаад үзээрэй. Тэн дээр одоо яаж мартагддгүү, хэд хоногийн дотор давтаад яаж жинхэнэ мэдлэг болдог вэ гэдгийг зөв нэг график дээр л харуулсан байна. Тэгэхээр яг тэрний агуулгыг товчлоод хэлэх юм бол зүгээр амьдралдаа үйлдэх боломжгүй онлайн мэдлэгийг бол давтан сураад байхаар тэр бол толгой дотор ч үлддэг гэсэн үг. За баярлалаа. Тэгээд та бүхэндээ сайн сайхныг хүсье. Бурхан та нарыг ивэх болтугай.